За. Найз тоглох. Найз тоглох. Тусгай зочидтой энэ хугацаанд дээр хоёр хүн жүжигчнэр насалсан байна. Одоо энэ ажлаа үргэлжлүүлж зугаацгаая. Тэгээ хэд хоногийн дараа 5 сарын 2-нд нь өөр нэг герман эмэгтэй нас барсан. Жинхэнэ сериалын үе болоод ухаарсан. Энэ мөчийг тэгэхээр бол их газрын хүлээж авах нь бол асуудалтай болж эхэлсэн. Аргагүй тийм хүмүүс нүхэд байгаа энэ том гүйл хомс нь ойрхон гэдэг бол зориг шаардна. Яа яа. Испанийн нэг Ингээ бүр skin тэй За 5 сарын 10-нд Юу camper хэдээс намайг барьчихгүй би хоттой байсан. Буусан гэр гэр лүүгээ явна шүү дээ. Тэгээд ерөнхийдөө ингээд хугацаанд одоо одоо та нар бараг гайхах зүү бэлэгч Джеймс нэр энэ үйл явцыг бол бүр 2012 онд бол зүүж буулгасан байдаг. Сиднейхэн хөдөө онгоцоор аялдаг ийм анги. Тэгээд тиймээ аял явж байгаа түвшүүрийн дохио дуугараад. This is General William Sullivan with an emergency message. Outbreak of the deadly virus is spreading rapidly. All ships must remain at sea until further notice. Humanity must endure. They're biting. Өдөрлөө. Миний дүн тэр бүр Good morning. We're good. We're good. We're good. Hey guys, can you believe how awesome this is? If it wasn't for this virus thing, we'd all be back Яа. Энэ үү? There is no virus. Яа, тийм эмэгтэй хүн тож байна. Тэгэхээр дүр биш үү? Энэ Яг жинхэнэ аккаунтаараа бүр аймар зүүн эмэгтэй хүн тожиж байна. Үүсгэсэн юм байна. Тэгээд та бүхэн өөрсдөө үзээд өшөө Үгүй үгүй аймар гайхах юм. Би тэр нь гайтай байна. Эхний бүлэг одоо орсон байгаа. Тэгээ удахгүй дараа дараагийн бүлгүүд нь ороод явна. Та бүхэн TV-ийн хичээгээр Simpsons цувралаа Монгол дуу оруулах орчуулгатайгаар аван хүлээн авч үзээрэй. Йоо, fuck. Анхаарлыг татж байгаа юм юу вэ гэхээр Free Brain-тэй холбоотой байгаа юм да. Soothsayer гэдэг нэртэй Twitter олонний анхаарлыг татчихсан. Энэ болохоор 2022 онд Twitter байгаа байхгүй юу? Тэгээ юу гэсэн бэ гэхээр 2023 онд корона дуусна. Тэгээд 24 онд ханта вирус. Энэ илүү зүудлүү ашиглаж мэдэж X-Files гэх кино хүмүүсийг баг багад нэлээд олон байсан. Тэгээд тэрнээ юм уу? You familiar with the hantavirus, Asia Market? Yeah, it was a deadly virus spread by field mice in the southwestern United States several years ago. According to the newspaper, an outbreak of the hantavirus. Break the end all plagues and get off. A silent, quiet Хүмүүш. war. Тэр авто биш ээ. Дүрсэгтээ яаж авчих юм? Найман хөө. Хүмүүсний туршиж байгаа талаар бол Энэ хийхэд хүмүүс аймар их юм. ярьсан байна. Ханта вирус гэдэг нэр хаанаас Тэгээ автобус юм. 50-ад онд Гараа нас. тархаж нэг ийм өвчин Энэ ямар байна. Тухайн үед бол 300 хүн хэдэн хүмүүсээс хол байгаа. Яамаас тэр Монгол олдын сууцад 7.7 гаруй вирус иржээ. Монгол Улсын хийсэн ханта вирусын судалгааны үр дүнгээс өгөж байна. Төв Хэнтий аймагт барьсан Үлийн цонхоор Та нар энтриг ингээд аймар авъя юун дээр чаа миний юм дээр авсан байсан. Энэ энийг бол хүмүүс дээр тоглоод байх чинь. Би бараг одоо дахиад 40 30 юу авчихвал бараг бүх фрагментыг авах гээд байгаа тэн дээр бол. Тэр тарвага марваг яадаг вэ? Фрагмент авдаг байсан шүү. Энэ хүмүүсийн гадуур авсан бол 40-60%. Энэ бичлэг чинь бүр 5 минут болчихлоо тий. Юу амттай энэ яг fade хуудах юм одоо. Та намайг харж байгаа. Энэ хүмүүс яг бүгдээр л адилхан. Маш дажгүй мэдээ. Гэхдээ вирус мутацид хуваагдсан. Мутацид ороод өөрчлөгдөв байвал харин илүү хүнээс хүнд дайсан Америк болон Францын мэдээж байна. Францын эрүүл мэндийн сайд Парист тусгаарлагдсан Яадаг муу кейт юм бэ? Жинхэнэ их харахтай гарч тэр их харах нь Бас энэ кейт юм гэж байна. Одоогийн байдлаар бол хантавирус жижигтэй тохиолдолд Монгол бол нэг сайн мэдээ. Чи надад энэ creation гэдэг юм. Creation. Сандрах юм бол байхгүй хагнаад байх бол мэдээж ариун цэврийн сайд дэлхэнгээ вирус мутацлагдаад Монгол бол гайгүй шүү. За нэг айхан бол. Тэгэхээр хантавирусын талаар бол иймээ тэгээд та бүхэн ирцээ бүтгээд бүгдээрээ лайк дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай. Guys. Үүнтэй холбоотойгоор ялангуяа хүүхэд залуучуудад сошиал хэрэгсэл гэдэг зүйл их болсон. No. Кейтомын тоглолтоо багтай байх хэрэгтэй. Энэ лээд Кейтомын тоглолтоор хийж чадахгүй штэ. Энэ лээд Оо юу вэ, би чи снайпер авчихсан штэ. Яг хэцүү Кейтом. Хэрхэн үнэтэй талаар ярилцах болно. Залуу снайпер авчих. Би гужаа бүр нэг аймар Одоо тийм. Сошиал дээрэлхэх гэдэг зүйлийн хамгийн эвгүй зүйл нь юу гэхээр энэ зүйл яг дард явж байдаг учраас үүнтэй тэмцэх нь бол сошиал дээрэлхэлт гэж юу яриад байгаа юм бэ? Энэ Муу. Миний last minute. Намайг чи өөрөө би ч гэсэн. Би ч гэсэн би ч гэсэн би ингэж байгаа адилтай. Яг нэг нууц. Муу shotgun. Яадаг суггүй юу? Чи юм уу? Яагаад байгаа бэ? Гомдлоор байгаа. Намайг асуух одоо хэрэгтэй шүү. Нэг тики яг. Тэгээд Нарийн гэдэг хүний бичсэн постоос харахад бол компьютер төсөөлдөг сошиал орчин ихэвчлэн Facebook, Instagram, YouTube-ээр Бэч. Тэр яг Discord, Telegram group, юу гэж байгаа TikTок бол гадарч өөрийн TikTok аймар toxic юм. Би ерөөсөө мэдэхгүй байсан. Тэгээд яг ингээд хүүхдүүдийн хоорондын сэтгэлд харахад бол ер нь нэлээд toxic юм билээ. За Discord дээр мэдэхгүй байна, яг сайн хэрэглэдэггүй болохоор Telegram group бол бас сайн. Roblox-ийн талаар Оросд бас тааж байгаа та мэдж байгаа Roblox маань бол хаасан. Яг Roblox мэдээж сайн зүйлс зөндөө байгаа. Тэрийг бол мэдж байгаа бүхний сэтгүүлээр нь ярьж байгаа зүйл байгаа. Гэхдээ бас мэдээж энэ олон хэрэглэгч хүүхдүүдтэй харьцахад болж жүжиглэж. Нийгэм яах вэ гэхээр насанд хүрсэн хүмүүс хүүхэд болж жүжиглээд тэгээд тэр хүүхдүүдийн одоо итгэлийн аваад тэгээд нөгөө Robux гэдэг одоо Roblox-ийн. Мөнгө гэх юм уу да тий. Robux ингээ бага багаар төлөөд хүлээн аваад тэгээд бид нар тэр нь болохоор дараа нь амьдрал дээр уулзах маш өндөр байдаг. Америкт бол яг энэ төрлийн тэрэг бол маш ихэвчлэн аягүй олон хүн болохоор тэр аймаар аягүй хүүхдүүд ингэ шалаад үзээ 10 18 настай хүүхдүүд хүртэл товчуудын мэдэхгүй одоо хараа доромжлол энгийн мэхээр хийж хоорондоо цөмөн дотроо ачаа бичиг контент. Нэг асуудал юу вэ гэхээр өөрсдөө одоо хяная гэхээр яг тэр Roblox-ын одоо тэр платформын магадлал бол маш бага байдаг. Нэг асуудал яг одоогоос юм л бол нэмээ дээрэлхэж буй дээрэлхэж хүүхдүүдээс огт ялгаагүй хариг зүйл өгдөг гэдгээ бодчихлаарай. Гэмт явдлыг дэмжиж хүүхдийг нэмж хохироож байгаа бидний боловсорч бас хөөргөж авах гэж гаргасан байна. За бидний маш өргөн хүрээтэй зүйл юм а. Тийм олон гэвэл энэ Amanda Todd гэж яг одоо бидний харж байгаа 13 настай жишээ байгаа. Энэ охин яасан гэхээр 7 дугаар ангид байхдаа онлайнаар явж байгаа нэг хүнтэй танилцсан юм байна. Тэгээд нөгөө танилцсан хүн чинь мөр чи ёстой аймаар хөөрхөн охин байна. Хоёулаа танилцсан манилцээ гээд. Тэгээд танилцаад нэлээд харьцаж байгаад дараа нь ингээд видео кол хийх юм байна. Тэгээд вебкамаар авцаачих гээд тэгээд вебкамаар охиныхоо зургийг авсан байна. Тэр чинь одоо гайхалтай. Тэгээд нөгөө нөхөр нь скриншот аваад өөрийн найз нөхөд рүү явуулаад тэгээд сургуульдаа нэр хүндгүй болоо, найз дундаа нэр хүндгүй болоо. Тэгээд явсаар байгаа бүр болохгүй болоод өөр сургууль руу хүртэл шилжиж үзсэн байгаа. Тэгээд нөгөө зургийг авсан хүн чинь бүр шинэ сургуулийнх нь шинэ найзууд руу хүртэл скриншот явуулаад тэгээд нэлээд бүр өөрөө ч эмзэг насан дээр ч байсан хэлэхгүй бүр. Энэ одоо бидний харж байгаа бичлэгийг болохоор энэ бичлэгийг одоо 15 сая хүн үзсэн байна. Тэгээд энэ дээр энэ яасан бэ гэхээр болсон явдлыг бол ерөнхийдөө хэлсэн карт байна. Хөөрхөн уулзаж байгаа. Би хүүхээр ингээд танилцаад миний бүх мэдээллийг ингээд мэддэг байсан. Тэгээ ингээд тэр болсон. Ямар ч найз нөхөдтэй байж чадахгүй байсан. Сургуулиасаа хийсэн. Тэгээд 6 сар өнгөрсөн ч гэсэн тэр хүмүүс ингээд тэр дунд ингээд тооцоод байна. Надад аюул хэцүү байна. Надад одоо ингээд хэн харлаа. Надад тийм хэрэгтэй байна гэсэн бичлэг хийгээд тэгээд дараа нь тэр удалгүй амиа хорлосон. Энэ бол ерөнхийдөө Америкт онлайн булли те сошиал орчинд дээрэлхэлтийн талаар бол нэлээд сериосны асуудал хүрсэн. Тэгээд нөгөө өөр нүдүүлсэн нөхрийн ийм зургийг бид бүхэн яг одоо харж байна. Aiden Cohen гээд 34-тэй гэхлээр тухайн үедээ эмэгтэй байсан байна. Тэгээд 32-тэй байхдаа 13-тай охин руу ингэж харьцаж дэлхийг марж сүрдүүлсэн гэсэн үг. Тэгээд энэ хүн 13 жилийн хорих ял авсан. Ямар нэгэн одоо ээж нь ингээд зургийг барьсан зураг байна. Тэгээд тийм учраас онлайн дээр сошиал дээр бол хэзээ танилцаа боломж энэ нөгөө хүн хэн ч байж магадгүй ялангуяа 3 ингэж шалгатай ингэж харьцахгүй бол ямар үр дагавартай энэ жишээ. Өөр нэг нэлээд юм бэ гэдэг хүн талаар байгаа. 13 настай охин байсан. Minecraft Josh Ames гэдэг ийм хүнтэй танилцсан. Тэгээд энэ хүүхдээ адилхан нэлээд урт харьцсан. Тэгээд тэгсэн харьцаж байгаад доромжлоод ерөнхийдөө муу мухай үг хэлээд чи бол энд ч хэрэггүй, дэлхий чамгүйгээр дээр бай гэх нэлээд муу мухай үг хэлсэн байгаа. Тэгээд яах вэ? Аймаар хэрэгтэй. Асас нэлээд сэтгэл хөдлөлөөр унаад явж байгаад бас өөрийнхөө амиа.